Oh.
гоо сайхны холтон байдаг тол хатанд морилно. Who is
Одоо яг надаас очихсаа байна. Баярлалаа. Манай гэр бүл. Хийсэн захи, хийсэн цаг. Так яаж тогтох үг ингээд агаар харуул. Угаа та гаан удаа тэлж байгаа юм чи. Гэр. Йооч. Ийм яаж чи? Аа камертай тама. Оо камертай тама чи. Багшгаа дүнээ чамх. Ингээд маха тавиад хойда дараад нийлүүлээ. За явлаа мөнхөө. Ингээд нашин чаш явсаар байгаа цагтаа. Ингээд явсаар чичээ. Тэгээд нэг байсаа дараад. Ингээд хошор чинь. Come on.